Сайн байна уу эрхэм мөнзөг сонсогчдоо. Монголын гэгцэн түүх цуврал подкастын ээлж дугаар эхэлж байна. За өнөөдрийн дугаараар Монгол түүхийн ухааны доктор Отхон Баяр миний би хөтлөгч яг өмнөх цувралуудтайгаа адилхан сарын голлох үйл явдлуудаар яриагаа эхлэх болно. За мэдээж тэдгээрээс Монголын түүхтэй мөн дэлхийн түүхтэй холбогдж байгаа сонирхолтой асуултыг гол ярианыхаас өдөө болох болно. За товчхон яриа эхлэхээс өмнө 5 сард болсон зарим нэг үйл явдлуудыг дурдъя. 1486 оны 5 сарын 1-нд Энтек хятад орох төлөлгөөгөө Колумб Испаний захирагчид болох Кастилийн хатан Изабелла Арагоны хаан Фердинанд нар танилцуулж өгч хоёр тусдаа захирагчд юм биш үү те. За 1600 эхнэр нөхөр хоёр юм уу? Аа. 1691 оны 5 сарын 2-нд Османы эзэнт гүрэн Ариун Ромын эзэнт гүрний хооронд тулдаан эхэлсэн гэж байна. За тэгээд 1921 оны 566-нд бүгдээрх Турк улс байгуулагдсан гэж байна. За мөн 1429 оны 5 сарын 8-нд Францын дайчин Жанна д'Арк Английн цэргүүд рүү ялв. За 1916 оны 5 сарын 11-нд Эйнштейн Харьцангуй онолоо танилцуулв. Гэх байдлаар гол усаа би дэлхийн түүхэнд болсон үйл явдлуудыг дурдчихлаа. Эндээс ч одоо Монголтой холбогдох сэдвүн Османы эзэнт гүрэн Ариун Ромын эзэнт гүрээ арай холбогдохгүй лгүй. Аа яг уу цаад геополитик утгаараа холбогдох л байна. Аа. Аа нэр санджага дээр ийм нэг сонирхолтой юм байна. Таны Монголын гээгцэн түүх боти 2 дугаар цуврал дээр Христофор Колумби аялал тэгээд Монгол орох замыг хайж анх далайн энд морцсон Колумбийн флот гэсэн ийм зурагтай хэсэг явж байгаа юм. Яг энэ бол мэдээж зүгээр дараа нь түүхэн байдлаар сонирхолтой байдлаар хийсэн зураг баг. Гэхдээ яаж Монголтой Колумбийн флот холбогдож бишээ Колумби аялал буюу газар зүйн нээлт холбогдож байгаа талаар өнөөдрийн ярилцлагыг өнөөдрийн түүхийг хүрнэ гэдэг юм саналтай. Европын хөгжлийн үүдийг нээсэн газар зүүн их нээлтүүд гэж ярьдаг шүү дээ. Колумб, Васко да Гама, Фернандо Магеллан гэдэг тийм. Энэ хүмүүсийн аялал яагаад одоо эхэлсэн юм бэ гэдгийг бас энэ даширамд тайлбарлах ёстой байх л да. Энэ 1486 оны 5 сарын 1-нд Колумб Испани хатан хаан, Кастилийн хатан хаан Изабелла, Арагоны хаан Фердинанд хоёрт одоо хятад орох төлөвлөгөөгөө танилцуулсан баг. А энийг яагаад гэдгийг хэлэхийн тулд тэр үеийн Европын байдлыг ярих хэрэгтэй болно л доо. Испани 300 жилийн турш арабын одоо булан эзлэгчдээс нутгаа цэвэрлэх одоо реконкиста гэж нэрлэдэг тэр дан яваа төгсгөлдөө ирж исэн. Та хоёр захирагчтай байсан юм уу гэж асуулаа. Яг гэвэл Испани гэдэг улс чинь Кастилийн вантулс Арагоны вантулс хоёр нэгдэж Испани гэдэг улс бий болж байгаа хөөхгүй. Тэр хаан хатан хоёр нь гэрлээд хажууд нэг Португал гэдэг нэг жижиг улс үүсцэн. Португал нь бас одоо арабуудаас чөлөөлөгдөж байгаа хөнтэй. Европт юу болж ирсэн бэ гэдэг үзэхэр зэрэг Ариун Ромын эзэнт улс гэж нэг том эзэнт улс байлаа шүү дээ. Тэр нь Ромын папламтайгаа мөнхийн зөрчилтэй. Тэгээд тэрнээсээ болоод Гвельфуд, Гиблинууд гэж хоёр хуваагдаад хоорондоо байлдаад байж исэн үе. А дорн зүгээс Отоманы эзэнт улс хүчрхэгжээд төрж ирж байна. А өөрөөр хэлбэл дорн зүгээс явах нөгөө торгоны их замын чинь урсгалыг Отоманууд хаачиж байгаа. За тэгээд ирэхэр зэрэг нэгдүгürt мусульманы аюулаас бүгд айж штэ тий. Ялангуяа Испани их айж дөнгөж сая чөлөөлөгдөж байгаа. А хоёрдугаарт нөгөө их орлого оруулдаг бараа тав орчин байхгүй болсон. Торгоны замыг төрхөд хаачихсан. Ийм болчихсон үед одоо нөгөө далайгаар хятад орох санаа одоо Европын дунд их түгээд ирсэн баг. Тийм учраас энэ Колумб гэдэг хүн маань бол Испани хүн биш. Итали хүн. Итали хүн эхлээд Португалийн ван дээр очиод ингээд хятад орё гэдэг санаа танилцуулсан нөгөөтг нь хүлээж аваагүй. Яг бол Португал тэр үед хамгийн их далайгаар аялдаг улс байсан. Яг бол хуурай газраар тэлж чадахгүй швэ садалт нь Испани гэдэг нэг амар том улс. Ингээ блоклцсон.
урагшаага явъя гэхлээр тэнд нь араа буд. Тэгэхлээр зэрэг далайгаар хаяйлж одоо их олон нээлттэй төлс байсан. Тэгэд Колумб хүлээж авах. Дараа нь мань хүн одоо яг энэ 5 сарын 1-нд энэ Испани хоёр захирагчид өөрийнхөө төлөвлөгөөг танилцуулсан. Арагоны Фердинанд бол жоохон сонирхоогүй. Надад ч асар их зардалтай байна. Энтэр гээд. Энийний дараа Колумб тэр Кастилийн хатан хаан Изабелла дээр орж тусдаа уулзаж гойсон баг. Тайлбарласан баг. Тэгээ тайлбарлахтаа мань юу гэж тайлбарласан бэ гэхлээр үгүй энэ торгоны замын хөтлөлтөд энэ энүүгээр явуулахаас гадна тэр Монголын хаантай ярьжгаад энэ мусульманнуудыг хоёр талаас нь хавчиж өгье. Гэт тэр нь бол одоо Изабелла хатан хаанд маш их сонирхолтой сонсогдоод тэгээд Изабелла хатан хаан бол өөрийнхөө хувийн үнэт эдлүүдийг одоо барьцаанд тавьж мөнгө зээлээд тэгээд тэрүүгээр энэ Колумбын аялал анх эхэлсэн байдаг л да. Та сая тухайн Европын геополитикийн нөхцөл байдлыг ярьж байна л да. 1480 он гэхэр яг одоогийн бид тэр үеийн Монголын газар нутгт ямар үйл явдал болж байсан бэ? 1480 он гэдэг чинь бид нөгөө Хятадаас алдтыг хөөгдсөн. Хятад Мин гэдэг улс байгуулагдсан. Монголчууд бол одоо 3-4 хуваагдаад нөгөө ойрдууд юу халахууд талахууд тэр нэг өвөрлөгчд гэдэг ингээд 3-4 хуваагдчихсан үе байсан. Тэгвэл одоо бидний Аз гэх юм уу Эз болоход бол BBC байсангүй тэр үед Монголд юм болсон гэдгийг одоо нөгөө Европын хаадууд мэдсэнгүй. Тэнд одоо нэг тийм хүчрэх хаан байгаа хэвээрээ хүлэгөөгүй үед бол мусульманы ертөнцийг одоо дайрж эзлээд бүжгнүүлж ийсэн гэдгийг бас түүхээрээ санаж штэ тийм учраас зэрэг одоо энэ мусульманнуудыг дарж цохох хүч бол ер нь тэгээ монголчууд байх хэвээр тийм учраас Монголын хаанд одоо энэ загтлал илгээж одоо эвсэл байгуулъя гэдэг загтлал илгээе гэж ясмэд ер нь Колумбын анхны аялалд бол энэ ямар үлээ би одоо хараадах юм армей халдэй энтэр гисэн хэлний орчуулагч тавчсан байна. Тэр нь одоо Монголын хааны ордонд очиод хил нэвтрэх хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо нөгөө ойрхон орнуудад монголчуудтай харьцаж исэн хэлнүүд нь одоо энэ араб хэл, арамей хэл, халдей хэл энэ хэлнүүд байсан учраас тэр хэлний орчуулагч нарыг авч явсан бол таарч байгаа. Энийг яг Колумбынх нь бол нэг тийм марзан ч гэх юм уу магадгүй тэр үеийн хүмүүсийн нөгөө юугүй газар зүй ойлголтгүйс болоод нэг тийм сонин үйл явдал болоод өнгөрцөн гэж хэлж болох юм. Тэгтээ тэр европчуудын тэр газар зүй их нээлтүүдийг хийсэн үндсэн шалтгаан нь нөгөө торгоны зам чинь бөглөрчээд байгаа байхгүй юу? Ерөөсөө эрт дээр үеэс эхлээд хэдэн мянган жилийн турш тэр торгоны замар чинь орж ирсэн бараа хамгийн үнэтэй бараа нь болдог. Тэр үед одоо нэг авдар халуу ногоо аваад ирэх юм бол одоо тасархай баян болдог байж л дээ. Ер нь бол алтны үнэтэй, алтны үнцэнтэй. Ер нь алтны үнцэнтэй. За тэгээд тэр шаацсан цай, хятад цай гэдэг ингээд ирэх юм бол одоо хамгийн үнэтэй цайтай бараанууд нь тэр. Тэгээд тэр нь болохоор зэрэг орж ирэхэ болцсон байсан учраас энэ юм чинь яваад байгаа хэрэг байна. Орж ирэхэ болцсон байсан шалтгаан бол маш ойлгомжтой. Их Монгол улс задраад хэд хэдэн улсууд болж хуваагдаад тэднэр нь хоорондоо дайтаад за тэгээд 1480 он гэдэг чинь бүр Алтан Орд сүнэг дээрээ тулж байгаа үе шүү дээ. Алтан Ордын улс сүнэг дээрээ тулаад Алтан Орд чинь Узбекийн хаант улс, Ногоан Орд, Сибирийн хаант улс, Казаны хаант улс, Астраханы хаант улс, Кремийн хаант улс гэд 6 улс бол задарж байгаа үе байхгүй. Тэгэхээр зэрэг тийм хоорондын дайнд дажинтай байгаа газараар худалдаа явахд нэгдүгээр хэцүү. Хоёрдугаар тасар өртөгтэй болно шүү дээ. Яг нь Колумб бол торгоны далайн зам нэрхээр аялд гараад яг үр дагавар нь бид бүхэн мэдж байгаа Америкийн төв нээсэн. Монголд уулзаагүй. Тэгвэл яагаад тэгэд Монгол руу аялыг гэж захирал өгчөөд Америкийг нээсэн Колумб аял Монголын торгоны замтай яхаар холбоотой гэдэг нь. Тэр би бол шал өөр сэдвүүд юм биш үү гэдэг бодол төрчлөө. Өөр сэдв бас биш л дээ. Энэ өрөнд орны том худалдааны зам чинь бөглөрчөөд тэгээд ер нь бол Сигизмунд хааны үед Ариун Ром эзэнт улсын хаан Сигизмунд гэж байсан. Сигизмунд хааны үед энэ чинь Сергей гэж бүр элч явуулж үзсэн байгаа шүү дээ. Тэгээд нөгөө элч нь юуны
одоо нөгөө Алтай Ордын улсын улсад хүрээд ирсэн чинь 5-6 хаантай болцсон. Хоорондоо байлдаад хинтэй энэ хилцээх нь бүүмэд, яах нь ч бүүмэд. Тэгээд тэрний дараа Европынхан бол за энэгүр одоо худалдаа хийх бэрх болжээ гэдэг. За ингээд уртлын замаар нь одоо ингээд одоогийн Туркийн нутгаар дамжаад Иранаар дамжаад явах зам байж усвалж шүү дээ. Тэнд нь болохоор нөгөө Атаманы Туркууд хүчрэгжээд гараад ирцэн. Тэдний чинь Европын улсуудыг одоо зүүн зүгээс нь шахаад нэг хэсэгч бүр Вен хүртэл байлдаж явлаа шүү Туркууд чинь. Тэгээ ирэхэр одоо нөгөө дайсантайгаа ярих юм байдгүй. Ийм нөхцөл байдал үүсчихгүй. Тэгэхээр зэрэг далайгаар одоо тэр ховор зэвэр бараануудыг олж ирэх замны за магадгүй тэгээ Монголын хамтаа тохирч чадах юм бол одоо энэ мусульманы улсуудыг хоёр талаас нь шахацгах гэдэг үзэл санаа тэр үед л одоо нилэн юу байсан байгаа. Тэгээд ер нь зүгээр яхав шилбэл ягаад энэ 1480-ад оны үед энэ их аяллууд гарч ирсэн гэдгийг бас бид нар бодох хэрэгтэй байхгүй юу? Өмнө нь ягаад явж болов гэв. Ягдгүй л ерөөсөл өмнө нь бол нөгөө хур замаар бараагаа авч болоод исэн. Тэр нь хаагдчихсан. Хоёрдугаарт яг далайн аяллалын одоо ингэдэг нэг усан онгоцнууд маань Европын усан онгоцнууд нэг арай жоохон томхондуу болоод технологийн сайжраад арай алсын хаянд явах одоо чадвартай болж ирж байгаа юм л да. Колумб ягд 3 удаа яваад идэгин гэдгийг усны асуулт байгаа тий. 3 удаа хэлсэн юм шүү дээ. Тэгтээ нэг зүрүүл яваад байгаа шүү дээ. Тэг яг тэр зүгт хэд байгаа л гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ маань юм чинь нөгөө Латин Америкийг очиж эхэлд нээчээд тэгээ тэрэндээ West Indies гэд нэр өгөөд байгаа шүү дээ. Баруун Индик гэж нэр өгөө. Маань хүн чинь Индик төрчид юм гэж бодоод байгаа юм багхгүй. Өөрөө бол ер нь Америк гэдэг тэм нээчлэг гэж огт мэдэхгүй эсрэг өгцөн юм шүү дээ. Тэгэл буцаж ирээл цаа одоо ингээд ийм газар нээчлээ, тийм газар нээчлээ. Одоо дахиад мордвол одоо яг одоо хэд тодорч зорилт үлдээтэй очино. Гэл ингээл тэгээ 2-3 юусныхан дараа мань хүн ч ус үлдээ жоохон ад үзэгдээд тэгжиж нас орсон л та. Тэгээд нөгөө яваал гэдэг нөгөө зам нээгдэтгүү. Португалууд болохоор зэрэг үгүй энэ Колумб шиг явахгүй. Энэ Африкийн ингээд тойроод явна гэд. Тэгээд Васко да Гама ч одоо сайтгэлтэй өшөө гэдгээр сайтгэлтэй өшөө ханхт орж энтхэг орох замыг нээж штэ. Тэгээд дараа нь бол Магеллан бүр дэлхий тойроод ирсэн л дээ. Тэгээ энэний их том мөр дагуур нь юу юм гэхээр одоо Эрдэмтэд бол би тийм юм их олон уншсан. Далайн зам нэгдснээр торгоны зам хаагдчихсан юм а гэсэн мэй юм. Уул нь эсэргээр юм баг. Торгоны зам нь хаагдчихад тэгээд тэрнээс болоод далайн зам нэгдчихэж байгаа байхгүй. Торгоны зам байгаад исэн бол далайн зам нэгдэхгүй юм бэ. Үр дагуур нь ямар ч байсан гэсэн нэг их тийм аймаар богино хугацаанд учиргуу хаагаад явах нь гайгүй байх байх л да. Нөгөө бараа таваарууд нь ирээд ивэл яг мэдээж технологи хөгжөөд ирэхээр тэр ус онгоцтой улсууд нааша сааша яваад нэг баг. Тэгэхээр яаран тэгж одоо амь насаа дүүж яваад байх байсан юм уу? Торгоны зам хэвэр байсан бол Америкийг нээгээгүй, Америк гэдэг гүрэн одоо байхгүйсэн байх. Тийм зүрдээ сэрдээд юм л дээ. Яг зүгээр торгоны зам тэгээ Колумби асуудал ярьж байгаа дээр дэлхийд дахин зөвшөөрөгдсөн нэг юм түүхэн ойлголт байх шиг байна. Пакс Монголика гэдэг Монголын их гэж орчуулдаг байх шиг байна. Тэгээд энэ дундад зооны энэ цаг үед монголчууд одоо дэлхийн түүхэнд ямар хувийн нэмэр оруулсан юм? Торгоны зам ер нь бид нар санамсаргүй үеийг ингээ хяналтандаа оруулсан юм уу? Эсвэл анханасаа Монголын байлдан дагуулны торгоны замын төлөө байсан юм уу? Хоёр гур асуулт болчихлоо. Тий. Пакс Монголика за яг би бол жишээлбэл Монголын иргэн гэж орчуулах одоо сонирхолтой байдаг. Зарим нь бол Монголын их амрамглан гэж орчуулдаг. Аргагүй л дээ чи одоо солонгосын хойгоос ихсүүлээд Унгарын тал хүртэл энэ асар том нутаг дээр нэг захиргаа бий болоод тэгээд дотоодын бүх тайны зогсож штэ. Яа нэг улс юм чи. Тэгээд энүүгээр одоо ингээд явж байгаа. За эхлээд монголчуудын байлдан дагуул асар их цус орсгосон ийм амир зүйл болж өнгөрсөн. Монголын хааны зарлаг гэдэг ямар хатуу вэ гэдгийг тэр зам дээр байсан бүх ард түмнүүд өөрсдийнхөө арьс махан дээр мэдэрлээ. Тусаараа мэдэрсэн. Тий, мэдэрсэн. Тийм учраас Монголын хааны зарлагыг зөрчих юм бол толгойгүй гэдгээ бол маш сайн ойлгоцгоосон. Тийм учраас энэ нутаг дэвсгэр дээр бол хууль дээр зэрэг хэрэгжсэн байна. Тэгээд хоёрдугаарт бидний нэг авч үзэхгүй байгаа нэг том зүйл юу юм гэхдээ нэг захиргаанд орчихлоор татвар аягүй гоё болчихчих.
Одоо чи ингээд өмнө нь Хятадаас бараагаа аваад явлаа. Замдаа Монголын нутгаар дайрлаа. Монголын хаанд татвар төллөө. Тэрнээс хаша 29 морлоо. 29-ийн хаан татвар төллөө. Олон татвар төлөхгүй байх нь шүү дээ. Тий, одоо тэгэл нэг л татвар төлөө. Нэг л татвар систем үйлчлэнэ. Тий. Тэгээ тэр нь баг. Баг. Ягаад баг гэж байгаа юм гэхэлээр Эрдэмтдийн судалж тооцоолсноор бол 5% орчим байсан юм байна гэж худалдаа нэвтрүүлв. Хөөх, ямар сайхан юм бэ. Тий. А тэгэхээр тэр үед Египтийн Александрийн бомбтод бол 20% байсан байна. Аха. Тэр бол бүр баримттай. Тэгэхээр бид нэр 4 дахин баг татвартай. Тэгээд ийм урт зам дээр. А хоёр энэ бол нэг утгаараа монголчууд дэлхийн хамгийн анхны том чөлөөт худалдааны бүсийг бий болгож байгаа. Аха. Тэгээд чөлөөт худалдааны бүс гой хэллээ. За, тэмдэглэж авна гэл. Гэхдээ ер нь тийм л байгаа биз дээ. Энэ бараа тавар чин чөлөөтэй явж гэнүү явж гэн. Баг татвартай байна уу? Байна. Аюулгүй байна уу? Байна. Тэгэхээр ч одоо чөлөөт худалдааны бүс мөн биз дээ. А мөн гэдэг нь би өөр нэг юмар бас нотолж хэлмээр байгаа. Одоо жишээлбэл 1270 онд Тевтоны эцэрүүд одоо Новгород руу дахиад халдах гэж үзсэн баг. Тэгээд тэр нөхдүүдийг одоо эрэхт нь Оросууд сандраад, Новгородын Оросууд сандраад Владимирт байсан их хааны элч Амарган гэж хүн байгаа. Тэрэнд загтлал илгээж байгаа. Одоо ингээд дайрж ирэх гэж байна, тусуулаач гэдэг. Тэгээд Германы рыцарууд түрээд ирсэн чинь Оросын цэрэг ирээж ахсан, хажууд нь бас нэг татар морин хороо ирээж ахсан. Тэгээд Амарган гэдэг тэр хилч нь ирсэн. Тэгээд Германы рыцаруудад хэлж байгаа байхгүй. Их хаан хэлж байна. Та нарын энэ өчүүхэн бүдлээ миний худалдаанд саад болоод байгаа учраас наадхыгаа зогсоо гэж. Тэгээд нөгөө Германы эсрүүд нь цаа эднэртэй байлдах юм бол нөгөө аймар монголоодтой байлдах юм байна. Боли үлээгээд буцаа явчихж байгаа юм. Аа. Александр Невский гэдэг кино байдаг да. Тэр кино төгсөхдөө тэрийг бол одоо Оросууд аюу их олон жил үзэл суртлын үг болгож ашигласан л та. Манай нутагт элдтэй ирсэн хүн элднээсээ үхнэ гэд хэлж төгсдөг шүү дээ. Тэр үг ханаас гарсан үг юм бэ гэхэлээ. Алтай ордын хаан мөнх төмөр зарлаг болгож байгаа. Оросын их банд нутгаараа худалдаачдыг чөлөөтэй явуулаа гэдэг. Тэгээд Оросын ван Александр Невский чинь бас зарлаг гаргаж байгаа байхгүй. Миний нутгаар явах зам чөлөөтэй. Зэвсэгтэй ирсэн хүнийг яахаа би мэдий. А зэвсэггүй ирсэн хүнд бол зам чөлөөтэй гэж. Тим үгтэй зарлаг байдаг. Тэндээс авсан үг юм байна шүү дээ уулна. Тэгэхэр зэрэг энэ худалдааны бүсийн аюулгүй байдал энийг бол Монголын хаад ямар их одоо хатуу ээжсэнийг одоо хангаж ээснийг энд. Яг манай татвартай холбоотой би ямар сайхан байсан юм бэ гэж хэлж ин тэр татвар тав энэ дээр ингэж юм л да. Монголчууд одоо өнөөдөр бизнес эрхлэе гэж тэгвэл гайлын татвар 15%, нөт 10%, нийгмийн даатгалын шимтгэл 12.5%. Анатын татвар 10%, нийт татврын хэмжээ 47.5%-ийн дарамтаар арай ч үгүйс нэг хופц ойж байна гэдэг нэг юм сошиал төр мэдээлэл явж ирсэн. Тэгээд тэр үеийн дэлхийн дахинд байсан татврын системд одоогийнхоос Монголын дотоодын одоогийн нөхцөлд 10 дахин бага хөнгөн чөлөөт үнэхэр чөлөөт бүс байсан байна. За нэгдүгээр тэр үед торгоны зам гэдэг нь өөрөө монголчуудын иргэшил байсан гэдэг утгаараа татврын маш хөнгөлтэй нөхцөл. Хоёрт нь аюулгүй байдал. А гуравт нь логистикийн асар том дэд үтэд сүлжээнүүд байсан байна. За өөр ямар давуудлууд? Тэрийг бас хэлэх хэрэгтэй. Өртөө байгууллаа шүү дээ монголчууд ч. А яг торгоны зам дагав. Торгоны зам дагав гэж ерөөсөө их бүрнийхөө бүх үндэсг болон л өртөөний зам байгуулчихжээ шүү дээ. Тэгэхээр зэрэг надах чинь нөгөө худалдаанд амар нэмэртэй байхгүй. Нэгдүгээр чи төөрөхгүй. Өртөөнөөс өртөөрөө яваад байгаа. Хоёрдугаар одоо мал ахуй чи муудад эхлэх юм бол өртөөний айлтай тодорхой өртгөр ядарсан маллаа солиод гайгүй унлаг мундлагаар солиод аваа яваад иж болно тийм үү? Аха. Тэр их элсэн цөл дундуур явах чинь баян бүрдээ олох хэрэгтэй. Худаг усаа олох хэрэгтэй. Тэр бүгд чинь чамд хэрэггүй болчихж байгаа байхгүй. Тэр үед одоо жишээл Венецийн худалдаачдын одоо зориулсан Пеглоти гэж хүний лавлах байгаа. Аха. Тэр лавлахан дээр тэгж ицсэн байгаа. Хар тэнгисээс Хятад хүртэх худалдааны зам өдөр шөнө хизээд айх аюулгүй гэж. Аа тэгээд одоо арабын нэрт айлгч арабын жоохтой манайх араб ингээд гэдэг энэ Мароккогийн хүн л дээ Ибн Батута гэж хүн асар их баялаг тейсэн хүн алсын замд айх айцгүйгээр 9 сар аялж болно гэж. Тэгэхээр зэрэг тэр худалдааны зам аюулгүй байдлыг хангасан логистикийн нөхцөл байдлыг нь хангасан.
тэр байтугай юан гүрэнд бол энэ замаар худалдаа хийх хүмүүсээр өсө хөнгөлтэй зээл хүртэл гарч ирсэн байна. Бараагач зээлээр аваад. Оо за бас зээлийн систем байсан байна. Зээлийн системтэй тий. А тэгэд энэ замаар нь үйлчлдэг валют байсан. Цаасан мөнгө шүү дээ. Хүлээн хааны үед гаргасан цаасан мөнгө. Цаасан мөнгө бол хүлээн хаанаас өмнө байсан шүү дээ. Хятадуудад байсан. Аа. Энд чи хятадын л анхны зохион бүтээлт. Тэгвэл Монголын яагаад хятадын мөнгөнд тэмдэгт юань гэж нэрлэгдээд байгаа юм гэхэлэр юань гүрний үеийн цаасан тэмдэгт юань чинь хамгийн анхны чөлөөтэй хөрөгдөг валют байсан байна. Тэр торгоны замын чинь дараа бүх тоцог юм. Тэр цаасан мөнгөөр хийж болно. Бүр хаавааса арабын зах дээр Монголын хааны юанаар төлбөрөө хийгээд бараагаа авч болно. Ийм бас логистикийн систем, санхүүгийн систем, аюулгүй байдлын систем. За өөр одоо давуу тал боломжууд байна. Гэхдээ энэ үгэр чинь тэгээд мэдлэг тэгэж байна. А за. Одоо европчууд цаасыг хятадаас анх торгоны самар дамжуулж авсан. Инновацийн одоо тийм юу гэсэн мэт тийм үү? Тий, одоо мэдлэг хоёр талдаа тээдэг юу багхгүй. Тэрвийн хятад бол одоо тэр үедээ бол технологийн хамгийн одоо тэргүүний улс байлаа шүү дээ. Аа. Хэрвээ цаасыг ингээд аваад үзэх юм бол Европ одоо Монголын ирэм хүртэл бол Европын бүх цохолууд бол нөгөө арьс, малын арьсаас боловсруулж гаргасан пергаментэн дэр бичдэг байсан. А яг цаас гэдэг зүйлийг бол хятадаас анх авч байгаа. Ном барлах мэдлэг торгоны замаар дамжиж очиж байгаа. Яг одоо европчууд бол 1458 онд Йохан Гутенберг гэдэг герман хүн ном барладаг болсон гэдэг юм. Юу монголчууд аль 1270 онд мөнгөө барлаад байгаа ч юм. Тэгэхэр зэрэг тэр мэдлэг бол европт очиж байгаа. Яг магадгүй яг ингэж хийнэ гэд одоо юу гэдгийг технологийн аргачлалтай ном дэвтэр очиж байгаа хэл та. Тэгвэл чи энийг ингэж хийж болно гэдгийг мэдж байгаа бол тэрийг бодож олох бас хамаагүй амархан болно шүү дээ тий. Дайр. Яг нь дайр бол хятадууд зохион бүтээсэн. Тэгвэл дарыг бол яг одоо байлдааны хэрэгсэл маягаар хэрэгжилж одоо үрдүнтэй хэрэгжсэн хүмүүс нь бол европчууд л та. Хятадууд бол дарыг зохион бүтээчээд ер нь хамгийн мундаг хэрэгжилсэн нь бол теппао гэж бөмбөгл хийсэн, гар бөмбөг хийсэн, гарнат л хийсэн байгаа юм л та. Ийм юу шаацсан дотор дарь хийчээд тэгэд нөгөө гадна талаас нь асаачаад шийддэг. Тэгэд нүүтгэн шаац нь хагарахаар дэлбэрдэг. Мэдээж шаацын юм чинь их олон хүн алж чадахгүй байх л та тийм. Гэтэ дуу шуугаараа айлгадаг ус Европынхан бол тэрийг одоо яг яахаар гохгүй галт зэвсэг болгож хэрглэж чадсан хүмүүс. Луужим хятадаас очисон гэдэг ч юм уу. Торны зам нөгөө талаас эндээсээ ус хятад руу зөндөө юм байна. Аа за тэр нь юу юм? Тэрийг яг асуучихсан. Тэр одоо жишээлбэл хятадууд хасахтаа гэж мэддэг байсан. Энийг арабаас авсан. Торны замаар дамжиж очисон. Трибучет гэдэг одоо байлдааны том чулуу шидэгч байна л да. Яг хятадууд ус чулуу шидэгчтэй байх нь байсан. Тэгвэл одоо арабын эрдний инженерүүдийн зохион бүтээсэн эсрэг жинттэй чулуу шидэгч байна шүү дээ. Энэ талд нь ингээд жим тавьж байгаад ингээд савладаг. Эн чинь бол одоо лояны бэхлэлтийг нураахад ашигласан, кафены бэхлэлтийг нураахад ашигласан. Хятад чулуу харвагчаар бол нөгөө нурахгүй бэхлэлтүүд хийцэн байсан. Тэгээ хулгуу ханаас инженерүүд явуулаад ингэж яасан байна. За нимбэг чил жимс. Анх Европ юу арабас хятад очсон. Хувлай хаан чинь 80,000 нимбэгний мод тариулсан энэ төр гээд түүхэнд нь бичгдээд үлдсэн байгаа шүү дээ. Дээн шашин. Шашин хаанаас хаашаа? Гэхдээ Монголын эзэнт гүрэн бол айгүй тийм шашны эрхчлөг одоо эрхэмлдэг ийм улс байсан шүү дээ. Яг л тэр нөх монголчууд мундаг тэрхүүний сэхэтэ юм уу тийм тэрэндээ биш. Монголчууд бол бөө мөргөлтэй хүмүүс байсан. Тийм учраас ямар ч газар очисон гэсэн тэд нар ч одоо ингээд за Орос дахвад ирэн шүү дээ. Орос дахвад ирэхний Христос лам байна тийм. Тэгэхээр тэрийг бол тэр хүн чинь шашин лам гэж харахгүй энэ нутгийн бөө байна гэж үздэг байхгүй. За энэ нутгийн бөө учраас энэ нутгийн бөө хөндөж болохгүй. А тэгээд ягаад одоо эзсэн газрынхаа лам нараас татвар авдаггүй юм? Гэхдээ зэрэг тэр чи бөөгөөс татвар авал болохгүй зүгээр хараал мараал хийгээд балаа ичсэн штэ. Тэгэхээр зэрэг за чи манай их хааны төлөө мөрөгж байгаарэ. Тийм учраас чамаас татвар авахгүй гэд ингээд
Тэгээ ингээд нөгөө эрхчлөлтөө байсан учраас энэ олон шашны өрсөлдөлд хоорондоо нааш шашихаа холдох процессыг явж эхэлсэн байхгүй. Тийм ч учраас монголчууд монголчуудыг бол одоо ёоны залматын шашинтай байсан гэгэн ёоны улс эндээс ирж гээ. Монгол нөгөө монголын зэрэг хамгийн анх ингээд мусульманы ертөнц рүү дайраад ороод ирэхэд нөгөө энэ ч нөгөө нэг гэгэн ёон ч нэрж яаг ил европынхан тэгжсэн баг. Ер нь хар хоринд бол лалын сүмч байсан, христосын сүмч байсан, тэг буддийн сүмч байсан шүү дээ. Тэг тэр юутай одоо европын тэр үеийн хотод лалын сүм байна гэх юм бол төсөөлшгүй асуудал. Ийм олон зүйлүүд ясан өөр жижиг сажиг юм их вэ? Зүгээр зэр байна. Тийм байна. Ингээд мэдлэг дамжуулах, технологи дамжуулах боломжууд байсан байна. Тэрийгч тэрнч хангалттай явсан юм байна. А бас мэдээ сул талууд байсан баг. Тэрнээс өмнө нөгөө нэг асуултаа дахиад тодруулъя. Наа чи тийм монголчуудад ямар хүртээлтэй? Бид нэр үнэхээр Монголын байлдан дагуулна энэ төрний замыг, энэ худалдааны төвийг иргэшээ гэсэн тийм зориг зорилт геополитикийн ч юм уу санхүүгийн тийм зориг үнэхээр байсан. Эсвэл зүгээр л эзэлсэн чинь өө төрний зам байсан юм байна гэдэг үйл явдал болсон юм уу? Би бол үгүй гэж боддөг юм аа. Зүгээр манай түүхийн судлал суудлууд энэ нөгөө Монгол цэргийн байлдааны арга дандаа тэр цэрэг дайных нь юм руу нэг төлхөө ороод ах. Жишээлбэл одоо Чингис хаан хамгийн анх гадагшаад энд мордохдоо тангад улсыг дайлаар мордож байгаа шүү дээ. Уулын логкер бодох юм бол эртний өстөн зөрчдийн алтан улс руу дайрах хэрэгтэй тийм үү? Тэгэхээр тангад руу дайрж байгаа. Тэгээ тэрийг нь бол яг түүхчид их ихтэй бичгтээ энэ бараг л одоо ингээд хамгийн анхны байлдааны туршлага авч байгаа энэ төр гэж бичиж байгаа байхгүй юу? Би бол тэр үеийн одоо хүн тэгэл эхлээд энийн байлдаад үзчихээ дараа нь тэрнтэй байлдыг гэж явахгүй л байх гэж бодож байна. Аа тэгээ тангадыг очиод буцогчоод мань хүн чинь эзэлж авахгүй байгаа шүү дээ. Зөвөр ингээд татвар матур оночоод тэгээ чи дайн цэргээ өгөн шүү энэ төр гэж чад. Одоо хараа тус сольгочоо буцаа авчиж байгаа байхгүй юу? Би бол тэрийг юу гэж хардаг гэхэлэр торгоны замын хэнэлтэйг л гартаа авч байгаа байхгүй юу? Ягаад гэвэл тангад гэдэг улс чинь тэрний чинь мэдлэл одоогийн гансуугийн коридор гэж түүхэнд бичгдээд байдаг хятадаас дундад Аз руу явдаг тэр том урт зам чинь одоо тангад улсын мэдлэлд байгаа зам гэсэн юм байна. Тэгэхээр Чингис хаан эхлээд тэрийг эзэлж авч яаж байгаа юм. Тэгээд дараа нь яг дараа нь алтан улс руу байрчин. За тэр тэнд бол мэдээж эртний өс хонзон байсан байж таар. А цааталт нь бас эдийн засгийн одоо ингээд чи хотлооны замын хяналтанд авчлаа одоо үйлдвэрлэх гэж авах хэрэгтэй шүү дээ. За тэгээд ингээд тэгээд алтан улсыг ерөнхийд нь барчаад тэгээд Чингис хаан чинь Хорезмийн шахад хойлоо худалдаа хийгээд илчилгээгээд байгаа үз. Тэгэхээр нөхөртөө үйлдвэрлэл нь байна, худалдааны зам нь байна. За одоо заавал ийшээ дайндаа чи хийгээд явах уу, ялах хилцэл ялахгүй ч юм уу. Сайхан худалдаа хий гэсэн чинь нөгөө нөхөр нь өөдөөс нь илч мэлчийн барьжалаад худалдааны жин мэнгийн дээрэмдээд ингээд одоо юу байхгүй хүлээж авах аргагүй хүнд нөхцөл бий болгочихчих. Тэгэхээр зэрэг одоо тэгээ яхаа тэгэхээр дайрж ил таарна шүү дээ тийм нэгэнт а хоёр дахь тэр нөхөр чинь дайсан ус сулчихлэр чиний худалдааг болохлоос уучиж байгаа хөө. Чи 1000 энд үлдэрлээд 1000 тийшээ явах зам байгаа цааш явж болохгүй бол чиний эдийн засгийн юу ч хайчих юм бэ гэдэг асуудал байна. А манай түүхчид нэлээд судлах ёстой байхаа миний бодлоор бол бас Монголын эзэнт гүрний мөхлийн нэг шалтгаан дахиад энэ Торны зам. Торны зам. Яг гэвэл одоо хэрвээ юу байх юм бол юу Хубилай хаан ширээнд суухд иргэний дайн болсон шүү дээ. Тулуу удмынхны хооронд дотор. Тэгвэл энүүгээр дайламдуулаад Алтан Орд тусгаарлсан, Цагаатай улс тусгаарлсан. За тэгээд Юан улсын баруун хойд талд нь Хайдугийн улс гээд нэг дайсгансан улс бий болсон өгөөдэй удмын. Хайдуг ноён бол өгөөдэй удмын. Тэгээд энэ хоёр чинь баг 20 жил байлж байгаа шүү дээ. Ингээд ирэхэр зэрэг нэгдүгээр төштэй тэр их Монгол гэдэг улс чинь нэг аим шиг байгаа хөөхгүй. Алтан Орд руу дайрвал айгүй бол цаанаас нь их Монголын хүн зэрэг ирээд хядчих болно. Тэр байхгүй болчихж байгаа. Ойлгомжтой болчихлоо шүү дээ. Чиний байгаа мөн чанар ч одоо яг энэ Алтан Орд энэний цуглуулж чадах зэрэгчл болж байна. Хоёрдугаарт тэргүүр явдаг худалдаа чинь тасарчихж байгаа. Тэгэхээр нөгөө Алтан Ордны улсууд хаадууд чинь худалдааны замаас олдог асар их орлого байхгүй болчиход. За тэр орлого байхгүй болчоор одоо яг оо за одоо тэгвэл яг оо энэ одоо манай энэ
юу гатрарыг энэ мега эзэл суучаад гатрарын урлагыг энэ аваад ийм урд нь би тоотгоо байлж шүү дээ би удаанаас зөндөө орлого болж байгаа юм чинь зайхав тийм мега тэр гатрарынхаа татвараар амьдэрч яах гэж бодоод сууж байгаа шүү дээ тэгэхээр зэрэггүй энэ энэ нөхрөөс одоо гатрарыг нь болгож авъя гэл ингээд нөгөө улс орчин дотор бужигнах шалтгаан болж эхэлж байгаа юм ер нь бол энэ бас эцэнт гүрний мөхөлд бол тодорхой хэмжээгээр нөлөөлсөн байх хэвээр гэдгийг бид нэг тооцох ёстой. За тэгээд дахиад торгоны замын сөрөг үр давхар гэдэг нэг юм байна л да. Энэ замар чинь нөгөө хар тахал тарсан шүү дээ. Тэгээд тэр хар тахал тараад энэ замдаа байсан улс орнуудын хүн ам хар тахлаараа өвдөд цэргийн хүчин чадал чинь байхгүй болж эхэлж байгаа. Энэ бас нэг том мөхлийн хөөсөр. Харин энд хэлэхэд бол монголчуудын тухай бас юм буруу хутлаа мэдээнүүдийн нэг нь энэ монголчуудын хардхлыг тараасан гэдэг хутлаа мэдээ байгаа. Цэргийн зорилгоо тараасан юм шүү. Бүр BBC хүртэл кинон дээр баримтат кинон дээр тэгж хийж байгаа шүү дээ. Кафо хотлогийн зэвсэг энэ төргийн. Кафо хотыг юу Жэнбек хаан бүслэгтээ ингээд тахалтай хүн хэрэм давуулж харваа тэгээд ингээд гээд тэгээд эндээс нь цухтаасан Испани худалт очод биш Итали худалт очод Европ тавьж тараасан гэд. Хар тэнгисээс юу Итали худалт очод тэрийг Европ руу авсан нь л үнэн юм чинь. Тэр бол бүр баримттай. Карантин гэдэг нь штэ. Өвчин тусгаар карантин суулгаад байгаа үз. Яг гэвэл тэр үед нөгөө хар тахлаас айгаад далайгаар ирсэн онгоцыг бомт руу оруулахгүй 40 хоног болдог гэсэн. Тэгээ карантин. Сайн ч ковидээр бид нар ч карантины зовлон зарлаг нэлийн өндөрлөө. Тэр ч бүр тэр үеэс уламжлалтай юм байна. Тэгээд тэр ч бас улсын мөхөлд нөлөөлж штэ. Нөгөө нэг олон зуун мянган зэрэг гаргаж чаддаг улсууд ч тийм чадваргүй үүсч чаддаг болоод хүн амын үүсгүй болж юм бас тий. Тэгээ Европ бол одоо жишээл хүн амын 25% нь хардхалаар үгүй болсон гэсэн тооцоо байдаг. Гэхдээ Европт энэ нэргээр нөлөөлсөн. Хардхал бол. Тэр нь дараа нь дахиад торгоны замыг эргэж хайх эрэлтийг бий болгосон гэж үздэг. Эргээр нөлөөлсөн гэдэг нь би ямар утгаар хэлж байгаа юм гэхэлэр хүн амчин цөөрчиж шүү дээ. 4-1 парг байх болчлаа. Тагал тусаад. Тэгээ яг дараа нь нөгөө тагалчин дотор хугацаанд дараа алга болдог л өвч юмч. Тэгээ ирэхэр зэрэг нөгөө хөдөлмөрийн юу үнлэмж өсчихэж байгаа. Аа. Чамдын бэлэн нүхтөд олдохоо болчихж шүү дээ тий. Ийшээг боолмол олж ирэх боломжгүй тент ч нэг Монгол гэдэг нэг аймаг улс байгаа. Тийшээ дайн их боломжгүй. А ойрох дорнд руу юу гэхээр тахалтай гэдээ айхад очиж чадахгүй. Аа. Тэ. Ингээд ирэхэр чинь зэрэг дотроос л хүн үлсэх хэрэгтэй болно шүү дээ. Тэгтэл тэр нь цөөрцөн. Тэгээд хөдөлмөрийн үнэлэмж өсөөд ирэхэр зэрэг нийгмийн дундаж давхарга тодорхой хэмжээнд Европт үүсч бий болсон. Тэгээд тэр дундаж давхарга чинь хэрэглээтэй. Тэр хэрэглээ нөгөө торгоны зам арга орж ирдэг бүтээгдэхүүний хэрэгцээ шаардлагыг бий болгосон байхгүй. Өмнө нь бол одоо тэгээд нэг ганц хоёр баян ноён улсууд тэрийг хэрэгэлдэг байсан бол тэрий чи хэрэгэлдэг бүтэн давхарга үүсч бий болж байгаа. Торгоны зам яг өмнө байсан зүйл монголчууд шинээр нээгээгүй. Зүгээр тодорхой хугацаанд энэ бол монголчуудын иргэшил байсан нь дэлхийн дахны ирээдүйн хөгжилд нөлөө үзүүлсэн юм. Одоогийн монголчуудад ер нь энэ ямар хөтэл өгсөн юм бол би нэг жоохон прагматик юм хүсэж байгаа байхгүй юу? Танаас одоо шинэ энэс биднэрт үлдсэн юм байна. Гэтэл тэргүй одоогийн торгоны зам маршрут гэсэн мана энэ Монголын газар нутгт төр байхгүй ч гэдэг. Одоогийн манай Монголын газар нутг чинь тэр үеийн Монголын газрын нутгийн одоо нэг хэдэн үүний. За би хувилж хэлэхэд хэзээ аль үеийнхээс тооцсон шүү дээ одоо. Магадгүй Монголын хамгийн том тэлэлтийн үе гэдэг юм уу эзэнт гүрэн задрах үетэйгээ харьцуулах юм бол тэгээ 20-21 байлгүй дээ. Одоогийн Монголын газар хамтдаг нь бол яг нь ер нь тэр торгоны зам бол түүхээрээ дандаа тэр ганц үгийн коридороор явдаг юм байсан. Тэр нь ч бас шалтгаантай шүү дээ. Яг гэвэл тал нутагт бол байнгын дайм болдог. Тэр бүр ч худалдаа явахд нь нэлийн хүндрэлтэй байна. Бид нарт одоо юугаар гэхдээ яг тэр үеийн түүхээр ингээд аваад үзэх юм бол бид нар ер нь хамгийн анхны чөлөөт худалдааны бүсийг үүсгэсэн хүмүүс. Бид нар хамгийн анхны за интернетийн сүлжээг бий болгосон гэж хэлж гэн. Би хэлцдэггүй байх гэж бодож байна. Өртөө ч нь бол тэр үеийнхэн хурдаар бодох юм бол оо тэр үеийн интернетийн сүлжээ шүү дээ мэдээлэл дамжуулдаг.
гиснээс Монголын хувьд 3 хоног гэдэг чинь 3 хоногийн дараа замхарна гэсэн үг биш юм шүү дээ. Монголын хувьд 3 хоногийн дотор эзэнт гүрний өнцөг булан бүртгүрэн гэдэг утгатай үг байсан. Одоо яг бид нар 3 хоногийн дараа замхардаг л болоод хаячлаа. Бидний олон юм их өөрчлөгдчихл байна л да. Аа юу торгны замзаад бодвол торг гол төлөв худалдааных нь эргэлтэнд байсан юм байл үү? Тэгээ нэрсэн билгүй аа. А цайны зам гэдэг бас нэг ойлголт. Тэр нь торгны замаас салаалсан зүйл үү эсвэл дахиад өөр маршрут юм уу? Үгүй ээ, торгны зам чи өөрөө маш их олон маршруттай. За. Салаалсан зам одоо тийм үү? 100 100-аараа өөр. Аа. А цайны зам гэдэг чинь бас торгны замтай давхцаа чи өвн а тухайн үеийнсээ хамаарат өөр. Одоо жишээлбэл 1911 онлог одоо хүлж ярил л да тийм Монгол улс тусгаар улс болгоцсон. Одоо цаг мөчд гээд үзэх юм бол манахаар дайрж өнгөрдөг зам чинь цайны зам шүү дээ. Аха. Энэ юуны Тайваны Чой гэж их том баян байсан. Орос Монголын худалдааг бацдаг. Тэр одоо хүний чинь л шансын мөчийн хүн л дээ. Бүх салбар пүүсүүд нь ингээл хаалга нас эхлээл ингээл гяхтар дайраад Орос руу явсан энэ замыг хяналтанд авдаг гэж гол нь цай гол нь борлуулдаг. Яг гэвэл 19-р 118-р 119-р зуунаас эхлээд цай бол Европт маш их өргөн дэлгэр тархсан их ч одоо сайхан үнэлэгдэг бараа болсон. Тийм учраас одоо энэ замаар тэр цайны чим удалтаа явдаг байлаа л да. Зөвөр манайхан ингээд нөгөө одоогийн хяхтуудыг хараад тэгж боддог бах. Тэр үеийн Троицк-Савск гэдэг хот ч байж штэ Петербургийн одоо хамгийн сайн коллежийн хоёр салбар. А тийм юуны салбар сургууль байсан юм. Салбар сургууль байгуулагдсан байгаа. Эмэгтэйчүүдийн лицей, эрэгтэй хүүхдүүдийн лицей гэдэг. Тэр чинь юу хэлж яах гэхээр Петербургт хүүхдээ сургах хэмжээний мөнгөтэй сургууль байгуулах хэмжээний олон хүүхэд тэнд байна гэсэн үг байхгүй. Тэ? Тэгээд аав ээж нь яхан бэ тийшээ явуулж яхаа. Энд салбарын байгуулчихъя гэж. Тэгэхээр зэрэг Троицк-Савск гэдэг чинь тийм баян хот байсан баг. Тэр наадталт нь байгаад байгаа одоо манай алтан булгатан болов. За тэр үедээ бол бид нар Маймаачин хот гэдэг байлаа шүү дээ. Хяахт Маймаачин гэд. Тэр чинь нөгөө хятад худалдаачд нь байдаг. Ийм одоо асар их том жингэж чөлөөт худалдааны юу ч тэнд биш юм шүү те. Одоо бид нэг байгуулах гэж чадахгүй байгаа ч. Байгуулах гэж чадахгүй нэг замын үдэн чөлөөт бүс юм. Тэр алтан булгын чөлөөт бүс гэдэг те. Тэр чинь тэр үед тэндээ байсан байхгүй. Тийм болохоор зэрэг энэ том худалдааны арга замыг ажилуулдаг. Тэрнийг нь үр ашигтай байлгаж чаддаг, ашигын авч чаддаг ухаан тэр үеийн Монголын хаадад байсан байна. За бидэнд одоо тэр ухаан шилжээд ирчүүл бас сайжирч гэлэх шав штэ. Юу одоогийн энэ хятадын нэг зам нэг бүс гээд юу төсөл байгаад. Бас нэлээд урт хугацааны нэлээд амбицтай зорилго. Энэ торгны зам гэдэг тэр маршрут хэр давцдгийг. Аа гоо одоо яг мэдээж энэ ч одоо 2000 жилийн өмнөх юм ярьж байгаа учраас те 1000 жилийн ч юм өмнөх юм ярьж байгаа учраас давцсан ч гэж юу байх вэ? Тэр үеиг бодвол хотууд байгуулагчлаа, өөр өөр газрууд явуулчлаа, дэд үтсэн шүү. Гэхдээ ерөнхий чиглэл нь л мөн баггүй. Хэрвээ одоо бүс ба зам гэдэг төслийг аваад үзэх юм бол ерөнхийдөө өрн дөрний хөдөлтал байгаад байгаа. Аха. Америкийг одоо тоцохгүй л дээ. Тэр үед чи Америкийн ч мэдхгүй хэлээ л да. А одоо ч гэсэн одоо хэд Америк хоёр маань бас тааруухан байгаа шүү дээ. Тийм учраас тийшээгийн нэг сан юм биш. Энэ чинь их газраар энэ том хөдөлтал явуулах л асуудал. А тэгтээ одоогийнх нь бол зөвхөн худалдаа биш тэр дэд үтсээ дагаад тэнд байгаа газрын баялаг гээ тэрэгэд олон юм иргэлтэнд оруулах тухай асуудал байна гэж би хараад байгаа. Тийм учраас хэдийн бүс ба зам төсөл бол ерөнхий зарчмын хувьд бол торгны замаа давтчихлаа. Аха. Ийм л. Гэтэе яг цэвэр эдийн засгийн зорилготой байна тий. Геополитикийн зорилго хайг үгүйсгүй юу? Байлгүй дээ. Одоо бол байж л таараа штэ. Аха. Тэр үед бол бүр тийм болчихлоо. За. Тий. Одоо бол мэдээж байж л хара. Ер нь энэ Евразийн их нутагт бол интеграцийн гэж үзэх юм уу да. Дөрвөн том төсөл сүүлийн үед байсан шүү дээ. Одоо ер нь тэгээд за хятадтайх л үлдчихэж байна. Турк их бас байна. Нэг нь бол Оросын Евразийн эдийн засгийн холбоо гэж байна тийм. За тэр
одоо ингээд нэг хэцүүтчлээ. Хэцүүтчлээ орс өөрөө ингээд 20 арга хэмжээнд орчлоо. Одоо тэр бол хутлаа болж байгаа бах. Аа нэг нь исламын улс, исламын халифат гэж. За тэр бол эдийн засгийн ч биш. Үзэл суртлын чанартай харгас гэх юм одоо консерватив үзэл байсан. За тэр байсан ч яг одоо ч байгаа бах. Гэхдээ тэрийг бол ингээд тал талаас нь дараад гаргахгүй. Хоёр дахь төрч зөвхөн исламын шашинтай орнуудынхаа өрөнд л яригдчих штэ халифат гэж. А хэдтийн бүс ба зам бол ийм том одоо дамнсан зам байсан. Одоо тийм төсөлдөө тэгээд одоо бол бас тийм амаргүй нөхцөлөлд орлоо гэж би харж байна. Нэгдүгээр ковидос болоод бүгд нөгөө өөр өөрийнхөө довыг одоо шаарлуулах тактик руу шилжих юм л дээ энэ улс орнууд. Тэгэхээр зэрэг тэр том интеграцийн төсөл бол удаан явах бах. Хоёрдугаар тийм дунд нь дамжуулах хэрэгтэй нэг Орос гэдэг их том орн ингээд нэг тийм юуны 20 арга хэмжээнд орчихлоор энэ бол нэлийн хүндэрч байгаа. Харин ч бүр торны замын маршрут ачаалбагт болж байгаа юм шүү. Одоо шинэ Орос Украины дайны нөхцөл байдлаас болоод манай дээгүүр явах нислэгүүд байхгүй болсон. Оросоор дамжаад ингээд явдаг Европын маршрут, хятадруу дамждаг маршрут нэлээд хэрэгжилтэй болсон. Тэгэхээр Казахстанаар дамждаг ч юм уу хуучин тийм торгоны замыг бүсөөгөл тэрээр Турк Европ холбогдох зүйл дид үсгийг хийх зүйлүүдийг нэлээд ахиухан явуулдаг юм шүү. Би яг миний санаад торгоны зам 2 дугаар төсөл гэдэг зүйл эхлэх гээд байгаа юм шүү дээ. Дэлхийн нөхцөл байдал. Та бол бас хэрэгжилтэй зүйл хэлж байна л да. Тийм юу нэр мантаа олчлоо. Тэг яг би бол ягд эргэлзээд энэ ихлээр нэгдүгээр тийм нэг дунд нь дамжуулагч байсан нэг том улс ингээд олон улсын харилцааны систем эсвэл бараг гарчих гээд нь штэ. Тэдний нутгаар бараа явуулахгүй гэж хэлэн тийм ээ. За яг бүгд мэд дайман дуусчих тэр яах юм бага. А Казахстан гээд бодхолоор одоо жишээл манайд бол нэг их тийм нөлөөтэй биш бах. Тийм тийм. Тэр хоёр чинь хятад Казахстан хоёр чинь хилж байгаа тэгээд Казахстанаар дайраа явна. Гэхдээ Казахстан чинь цаашаа улам Оросын утгаар дамжих хэрэгтэй болно шүү дээ. Дахиад тэнд блок хөлс чинь угуул Каспийн тэнгисээр цаашаа гарна гэвэл ингээд нөгөө богоноор яваад, ус онгоцоор яваад, богоноор яваад гэдэг ингээд бас л их төвөгтэй нөхцөлөд л үүснэ. Аа хоёрдугаарт өрн дөрний худалдаа гэдээ би яриад байж шүү дээ. Гол одоо ингээд хөдлөгж байгаа гол хоёр хүчин зүйл нь тэр Европ маань энэ сүүлийн үед их эдийн засгийн үед их хүндрэлтэй байдалд орох ийм нөхцөлөд харагдаад эхэлж байна. Тэгээ тэнд хүмүүс судалж авч чадах байчвал эндээс юм зөөгөөд хэрэггүй болох байх л та. Гол аюул нь. Гэхдээ энэ бол би жоохон богн зайны юм ярьж байгаа л да урт. Урт хугацаанд одоо мэдээгүй Европ сүнчгүүнд тодорхой учраас сайжрах үе ирэх л байх л та. Нөгөө орчин үеийн асуудалтаас жоохон холбох гэж үзлээ юу. Дахиад түүхэн асуудал руу ороход Пакс Монголика буюу таны хэлсэн монголчуудын Монголын ирэн дуусахад монголчууд гол нөлөө үзүүлчих үү эсвэл бусад бүс нутагтх бусад өрсөлдөгчдийн нөлөө одоо аль нь гол түлхүү нөлөө үзүүлээд Пакс Монголика байхгүй болоод ингээд тарж утраа алга болчих. За мэдээж хамгийн гол нөлөө үзүүлж байгаа монголчууд өөрсдөө тийм. Ер нь бол хаан ширээ залгахтай холбоотой маргаан. Манай за яг нь ер нь юу юм байгаа юм л да. Алдаа хаанаас гарсан бэ гэд ингээд үзэх юм бол Гүйг ханыг залгамжлуулснаас эхэлж байгаа юм. Өгөөдөө ч бол нэлийн их юм бэ. Тий, эзэн хаан ам их эзэн хаан амьд байх үед гэрээслэгдсэн хүн шүү дээ. Намайг энэ хүн залгамжлана гэд. А өгөөдөө ч нас барахынхаа өмнө ширмүүнийг залгамжлана гэж хэлсэн хүн шүү дээ. Ачгүйгээ. Тэгээд тэр өгөөдөө хатан дөргөн чин зүтгэсээр яваад Гүйгийг ёс усаар залгамжлуулсан. Яс усаар залгамжлуулсан тухайн Гүйгийг насварсны дараа Батханы хэлсэн үгтээс гарч болж байгаа. Энэ өгөөдийн удмынхан одоо гэрээсийн зөрчиж Ширмүүний хаан ширээнд суулгаагүй. Тэгээд дээрэс нь Чингис хааны охин Чичээхнийг алсан гэж. Тэр нөгөө ойрдын юу энэ төрөлчийн хатан болсон Чичээхнийг алчихаа. Тэгээд өгөөдөө чинь юу тэр ойрдыг өгөөдөө унсан мэдлэг булгаад авчиж байгаа байхгүй нэг юм бас онцгой түүх болоод өнгөрсөн. Тэгээд Батханы дэмжлэгтэйгээр Мөнх хаан буюу Тулун удмынхан хаан ширээнд суучиж байгаа шүү. Тэр үеэс эхлээл ер нь тэгэл улс орн салж эхэлж байгаа байхгүй. Хоёрдугаарт бас салах их том эдийн засгийн үндэс байгааг бид нар мартаж байна.
яг тэгвэл хятад гэдэг чинь өөрөө бие бас шал өөрөдийн цэг уухгүй. Аа. Дундад Аз гэдэг чинь бас шал өөрөдийн цэг, тийм ээ. За, Алтай Орд гэдээ аваад үзэх юм бол тэр чинь нөгөө нүүдэлчин улс ба штэ. За, тэгээ яг худалдааны зам дээр байгаа нэг Казан энэ төр гэдэг хотуудыг оруулж тооцоод ингээ явах юм бол ингээд тэгээд нөгөө хүлэгөөгөө улс хавайсан тэр Иран Перст байгуулагдсан. Энд чинь бүр ингээд цоо өөр эдийн засгийн баазууд бий болчихж байгаа байхгүй. Тэгэхээр эдгээр чинь гарцаа байхгүй ингээд салхаас өөр замгүй болчиход байгаа юм л да. Тэр дээдлэлт нь холбож байгаа нь одоо садан төрлийн холбоотой нэг хитэн Монгол хаан байж шті. Тэгээд нэг үе мултрах тусам төрлийн холбоо чинь улам холдоод дайсан болж өрцгээд яваад байж шті. Тэгэхээр зэрэг тэр бол задрахал жамсны л үзэгдэл байсан. Жамсны үзэгдэл байсан байх гэж боддог. А зөвхөн задарснараа нөгөө нэг торгоны замаар урцдаг урсгал асар их мөнгө урсгал мурсгал чинь байхгүй болоод эхлэнгүүт нөгөө гаднаас орж ирдэг ашиггүй болчихлоор дотроосоо ангидаг дээрмддэг ажил руу ороод тэр нь ингээд хоорондоо мөргөлдөж улам задарж байгаа байхгүй. Энд гэхдээ монголчуудын урагшгууд юм уу, тэнэгт юм уу тэрэнд болж байгаа юм биш шүү. Газар сагийн үе юм уу явц болж байгаа. Жишээлбэл одоо энэ Орос чинь Киев Орос гэж улс байлаа шүү дээ. Монголчууд ирэхээс том улс байлаа шүү дээ. Тэр том улс чинь ингээд айгүй тийм Украинд төвлөрсөн мөн үү? За. Тэр үед Украин гэж байгаагүй юм. Тий, тий, тий. Ер нь яхаа хоёлаа Инкийн улсыг ярихтаа Америкийн Инку гэж асууж байгаа байх болох гэдэг. А ер нь бол тэр улс чинь их хүчрэх улс байлаа шүү дээ нэг хэсэгтээ. Бүр Константинополийг эзэлж явсан. Ийм хүчрэх улс байж ирсэн аа. Монголчуудыг өрөөд ирэх үед бүр ингээд хаграад бутраад хоорондоо байлдаад бүр монголчууд ирээд эзэлж яхад хүртэл юу монголчуудтай байлдах нөгөө нөхөртэйгээ өөрийнхөө дотор байлддаг байдаг байхгүй. Энэ юунаас болж байгаа юм гээд тэгэхээр дахиад худалдааны замаас болж байгаа. Юу гэвэл тэр үед Европ даяар ингээд худалдаа бас чөлөөтэй байгаад айгүй хэцүүсэн байхгүй. Айгүй олон улсууд хоорондоо байлддаг. Тэгээд худалдаа яаж явдаг байсан бэ гэхээр Балтийн тэнгисээр яваад усан замч аюулгүй шүү дээ. Тэгээд Оросын нутгаар голуудаар нь ингэж явж хагаад Каспийн тэнгист орж ирээд тэгээд тийшээгээ Перс Мерс рүү нөгөө худалдаач явдаг байсан баггүй. Эний чинь Изваряг Грек гэж нөгөө зам нь болохоор хар тэнгис рүү орж ирдэг. Тэгээд тэр худалдааны зам дээр байдаг Оросын мант улсууч бол нөгөө тэр орлоготой. Тийм учраас нэгдмэл улс байхад ямар ч асуудал байхгүй. Миний өөрийн орлого ба за тэр Киевт нэг ах сууж байгаа билүү. За али ахад нэг 500-аас явуулчих таа гэдэг ингээд явуулаад гэж болоо. Тэгсэн чинь монголчуудын ирэх үе тэр нь байхгүй болчихсон. Яг байхгүй болцсон бэ гэсэн чинь монголчуудаас 200 жилийн өмнө загалмайтны дай эхэлсэн шүү дээ. Загалмайтны дай эхлээд Францын рыцарууд ямар ч дайн байлдаангүйгээр Германы нутгаар, Италийн нутгаар яваад ингээд бүр орхот орон төртөл хүрээд ирж болж байгаа байхгүй. Яг тэгвэл тэд нар чинь бурхан багшийн шарилыг чөлөөлөх гэж явж байгаа цэргүүд рүү хинч дайрахгүй шүү дээ. Бурхан багш шээ. Есүсийн ертөнцийн эзний хүүгийн. За тэрний шарилыг чөлөөлөх гэж явж байгаа цэргүүд чинь чөлөөт. А тэгтээ тийч ингээ Европын модтай зам бий болчихгүй. Тэгэхэр зэрэг тэр худалдаа чинь нөгөө тэр хаа байсан талай малайгаар ингээд явха болоод нөгөө худалдаа чинь Европ дотороо чөлөөтэй яваад тэгээд Константинопол хавс цаашаа яваад эхэлсэн шүү дээ. Тэгэхэр Орсын худалдааны зам байхгүй болчихгоо. Байхгүй болгонгууд нөгөө жижиг жижиг бант улсын нөхдүүд чинь юу яасны чинь тэр ахад мөнгө төлөх өөрөө би мөнгөгүй байна. Энэ хажуутлын нөхрийг дээрмдээтгэ гэдэг ингээд зодон хэлчих واخхой. Тэр хаал яг Монголын дотоод адилхан л явж байгаа гэсэн. Юу Монголын түүхийг одоо шинэ нөгөө олон улсын харилцаа геополитиклаас та ч өөрөө олон улсын харилцааны мэрэгжилтэн. Телократ лосократ буюу далайн гүрэн их газрын гүрэн гэдэг нэг юм онл байдаг шүү дээ. Тэгээ монголчуудыг болохоор угаасаа их газрын гүрэн байсан. Тэгээд ач холбогдол нь буураа далайн гүрнүүд ноёрхож ирэхээр байхгүй болоод тарцсан гэдэг нэг юм онл явагдаг. А монголчууд одоо шинэ таны энэ бүтээл дээр ингэсэн байна л да. Хөвлөө үед бас нэг далайн аял бий болгоо далайн гүрэн болох гэж бас оролцсон. Монголын далайн флот байгуулж ирсэн гэдэг. Энэ өөр бас яг тийм далайн гүрэн болох гэсэн юм зорилттой байсан уу? Эсвэл нөгөө торгоны шинэ далайн зам нээх гэсэн гүлдээ өөрийнхөө Колумбиг бий болгох гэсэн. Хувлаа хааны далайн флот өнөхөр тэр үедээ бол хамгийн том флот байсан уу? Байсан мөн. Одоо Японлууд харихад чинь бол хойд замын зэрэг 900 онгоц 900 хөлөг онгоц.
урд замын зэрэг 30,000-ийн хөдөлгөөн гэж явж байгаа шүү дээ. Энэ дэлхийн түвшинд инфлот байгаагүй. Тэр байтугай дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд Нормандд Англи Америкийн зэрэг десантор бүгд тийм бол онгоцож байгаа шүү дээ. А тэгвэл энэ бол өөр цэргийн зэрлэгтэй байсан. Яг үгүй л нөгөө Монголын эзэнт гүрэнч нь ингээд хагарчлаа шүү дээ Хувлэ хаан суусны дараа. Гэтэл нөгөө дүү хүлэгүүн хаа тэр байсан Перс Иранд очиж суурчсан. Баруун тал нь гэсэн үг шүү дээ баруун тал да. Тэгээд тэрнтэй чинь нөгөө Алтай ордынх нь улс нь байлдаад идэг. Дүүдээ туслах гэхээр очих зам байдгүй. Яг үгүй дүүдээ дүүрүүгөө очих гэвэл чи ингээд хайдуугийн улсыг нефт байлдаж гараад Алтай ордыг нефт байлдаж гараад тэгээд дүүдээ очих гээд нь шүү дээ. Тэгэхээр ямар ч зэрэг тэр замыг тэгж байлдаж гарч чадахгүй байх л да. Аа тэгэхээр зэрэг хувлэ далайн зам нээх гэж оролдсон байхгүй. Аа Япон тэр Индонез, Вьетнам руу хийгээд байгаа дайн нь бол ерөөсөө бүр зориг нь бүр айгүй ойлгомжтой байна. Далайн база байгуулах гэж тэр тийшээ дайраад хяналтандаа авчаад тэгээд үгүй тэндээ далайн баз байгуулах гэдэг гохгүй яг чиний далайн плот их зэрэг мордуулдаг чинь тэр чинь одоогийнх шиг ямар явахгүй юм биш үү? Заавал замдаа ингээд энэ тэнд бууж хоол хүнсээ сэргээж ингэж явах хэрэгтэй болно. Тэгэхээр зэрэг тэр Чампа гэдэг өмнөд Вьетнамд байсан Чампа гэдэг улс руу одоо дайрж байгаа нь бол тэнд цэргийн бааз байгуулах гэж үзээд байгаа. За тэгээд тэр бүтлгүй болохоор нь за тэгвэл энэ Ява Суматра руу юу гэдэг Индонези руу энэ тэр явж байгаа. За тэгээд тэнд ч бас нэг бүтлмүүтэй юм болоод дууссан. А Япон руу дайрсныг бол тэр гарын загтансандаа юм уу дайрсан ч юм биш л дээ. Эхний дайралтыг бол би юу гэж хардсан юм бэ гэхлээр тэр үед өмнөдсөн улстай байлдаж байсан. Тэгэхэд өмнөдсөн улсыг эдийн засгийн блокадд оруулах, 20 арга хэмжээнд оруулах бодлого Монголын хаан барьсан баг. Тийм учраас тэр чинь барихад амархан штэ. Энэ талаар нь тойроод Вьетнам энэ хараат болгоод авчин. Тэгэхэр энэ шиг худалдаа хийх юм бол чинь угаасаа нүгөө баруун талдаа монголчууд байж байгаа юм чинь. Одоо сүм улс жуудтай их харах голчноод тэгээд үлдэж байгаа хэлцээ үсгэж байна үү? Тий. Үлдэж байгаа солонгос япон хоёр үлдэж байна шүү дээ. Солонгос бол яг их төрч нөгөө их газраар дайраад орчиж байгаа учраас солонгосыг тэр дор нь хараат болгоод тавьчихж байгаа. А Япон ч нөгөө далайн улс. Тэгээд тэр нөхөр чинь дайсан тавталтаа хийгээд ерөөсө болчихгүй байгаа тоххой. А яг ихэндээ бол магадгүй би зүгээр хардахтаа солонгосын хаатууд гатгаас исэн байж магадгүй гэж би боддгийг баян улс шүү дээ гэж. Японтай бол бүр үеийн үеийн өсдөг шүү дээ. Байнга байлдчихсан хоёр. Аа тэгээд дараа нь бол мэдээж ихний дайралтын дараа бол нэг тийм баян улс биш юм байна гэдгийг бол мэдсэн байх хэрэгтэй. Тэгээд хоёр дахь удаагаа дайрж байгаа нь ямар өчтэй гэж. Би бол тэр юутай холбож хардсан гэхэлэр сүм улсыг буулгаж авчаад Японд руу дайраад байгаа байхгүй. Одоо нөгөө блокад чи хэрэггүй болчлаа шүү дээ. Улсаа чи эзэлсэн байгаа юм чинь. Тэгээд сүм улсыг эзэлж авсны дараа 300 мянган хятад зэрэг дагаар орсон. За дагаар орсон хятад зэрэгт бол Хувлэ хаан итгэхгүй байсан. Өмнө нь Шандууны бослог, Анчигийн бослог гэдэг нөгөө дагаар орсон хятад зэргүүд бослог гаргаад байсан. Тийм харамсалтай тохиолдлууд олон монгол зэрэг өгсөн тохиолдол байсан л да. Тэгээд би ер нь тэр дагаар орсон зэргийг ямар нэгэн юмд хэрэглэх хэрэгцээ шаардлага байсан юм болоо даа л гэж хараад байгаа. Тэгж таамаглаж байна. Гэхдээ тэгэлэг угаасаа бүгд тэгж явж байгаа юм уу? Танаас өөр таамаглаж зөндөл өгс. Ингээ одоо яг нь ер нь эрдэмтэд сүүлийн үед бол бас тэр тийм юм байх үндсэлтэй гэж яриад байгаа. Хоёр бас нэг сони юм нь одоо тэр нөгөө живцэн онгоцнууд чи японууд далайн гүнээс олоод байгаа шүү дээ. Тэнд чи анжис манжисаа хийх гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр тэнд нэг юм өсөн сөрсөлдөх гэдэг. Одоо найдваргүй этгээдүүдийг за одоо тэгээ тэр дайндаа үргэлдээд дуусвал тэр үед а Японыг дараад тэндээ сууршул тэндээ ингээм амьдраарэ. Англичүүдийн тэр төсөл нь амжилттай бүтдээ. Хувлагийн амжилтгүй нөгөө яг нөгөө Австрали руу нэг бахан нөхдүүдийг чөлөө тэр нь амжилттай болоо шинэ ус болсон. Тэнд нь эсэргүүцэх юм байсан гэдэг. Тийм л юм. Японд нь бол эсэргүүцэх хүчин байлаа л да. Колумбиа айлс 3 хүлэг онгоцтойгоор эхлээд тэгээд ингээ шин твнэгээд шин гүрэн шин усоо бий болгоцсон тийм түүхий эхлэл болцсон байна. Хувлагийн 900 хүлэг онгоцтой дараа 30 дахин 300 дахин юм тий. Гүү 2 дугаар дайн нь бол би хэд үү 900 ч хойд замын зэрэг штэ. За зүгээр өмнө замын зэрэг нь 3000. 3000 хүлэг онгоц юм уу? Тий. Тэгэд одоо бүгд нийлвэл 4000 хүлэг онгоц.
чи 4000 ус онгоц явсан гэдэг нь тийм флот одоо ч байхгүй шүү дээ. Хаач байхгүй. Оо тийм байх. Тэр үлгэн онгоц уулан тэр Суматра ажиллаад тэгээд ингээ Америк руу нийлдэгсэн бол түүхт шал байдаа. Тийм ч байхгүй л баха л та. Гэхдээ тэгсэн бол дахиад худалдааны шин замыг монголчууд гэдэг нэг дахиад шин торгоны зам асуудал ярих байсан байх тийм. Ер нь бол монголчууд ямар ч байсан гэсэн Персийн болон хүртэл бол худалдаа хийж байсан нь бол тодорхой байгаа юм. А монголчууд өөртөө юу эсвэл эрхшээсэн аль нэг улс орно? Яг хятад маттад тэр далайчт нь хятадууд л байсан байгаад да. Монголчууд бол тэгж нэг далай малай мэдэх улсууд ба ш. Гэхдээ Монголын харьяаны усан онгоцууд усан онгоцоор Перстэй худалдаа хийжсэн гэсэн үг байна. Худалдаа хийжсэн. Хөөрэ замаар биш. Тий. Тэр битгүй Хувлын хааны залт 3 сайд гэж байд юм л да. Тэрнийх нь нэг Сингэ гэж төвд сайд байсан. Тэр Сингэ гэдэг сайдынх нь салцсан ихнэр гээд солонгос ихнэр байгаа. Тэр солонгос ихнэр чинь арабын хоогоос ирсэн баян худалдаачинтай суугаад хааны ордонд их нөлөө үзүүлж исэн гэд бичсэн байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь тэр Малабар руу ус онгоц явдаг байсныг л харуулж байгаа. Хоёрдугаарт бас энэ юуны Японы эрдэмтэд тэгэхээр энэ Монголын далайн флотын түүхийг судалсан эрдэмтэд их хичээд байгаа. Монголчууд бол ерөө энтхэг Персийн булган хавцаа одоо худалдааны замаар очиод тэндээ бас том том усан онгоцнууд байгааг хараад тэгээд Хятадын усан онгоцны дизайныг сайжруулсан гэж бичдэг. Ийм том том одоо энэ Колумбын гарч байгаа усан онгоц чинь нэг сайндаа нэг онгоц нь нэг 100 хүн авч явах тийм нэг хоёр одоо юутай багантай гэх юм уу дарвуулын багантай ийм онгоц байж штэ. Тэгэхэд бол Монголын үеийн усан онгоц гэдэг бол зарим нь 14 19 дарвуулмар болтой. Тийм бид дахин дахиад 4 5 дахин хом үлгэн тав. Зүгээр та баган шургаагны тоогоор нь хэлж байна. Одоохон одоогийнхоо төсөөлж бодох юм бол одоо манай энэ нөгөө нэг А2 гэдэг нэг давхар далавчтай онгоц шүү дээ. Колумбын онгоц чинь нэг тийм юм. Монголчуудын хэрглэж исэн онгоц чинь Боинг 747 шахуу юм л явж явахгүй байна. Тэгэл харьцуулж харах юм бол. Тэр Перстэй судалтааны маршрут нь ямар байсан? Яг тэр юугар зүүн өмнөд Азийн үзүүрээр тойроод Малакийн хоолойгоор ороод Энтхэгийн үзүүрээр тойрж яж очдог байсан бохоо. Тэгэ тэрийг тэр замыг мэддэг байгаад хүмүүс нь явдаг тэрийг Хувлын хаан мэддэг байсан учраас Хувлын хаан чинь тэр далайн захиргаа гэдэг ямыг байгуулад тэгээд тэр далайн захиргаан дээр усан онгоцууд хийлгээд тэгээд тэр усан онгоцууд ганц усрэлтээр хүрч чадахгүй гэдгийг бол худалдаачд бол болно л доочод юм худалдаж авъя уу гэдэг цэрэг бол болохгүй шүү дээ. Цэрэг чинь өөрөнгө гэсэн нэг эзэлж авсан баазтай байхгүй бол тэр их цэргийг чинь хүн сангамж гэдэг юм бүтэхгүй шүү дээ. Тэгтээ та мэднэ шүү дээ. Манайд ч одоо далайн захиргаа байх шүү дээ. За за. Яа тэр чи яхав дээ тэр далбаа зардах газар юм шиг байлээ. А тэр үеийн Хувлын хааны үеийн далайн захиргаа бол тоглоом биш шүү. Гонжоуд байсан далайн захиргаа. Тэр үед гоо Тайванд далайн захиргаа байгуулагдсан байсан шүү дээ. Тайван гэдэг бол ер нь баг хятадын мэдэлд Монголын үед орсон гарал шүү дээ. За хоёулогийн цаг төгч би нэг ийм байдлаар асуултаа дуусгаад нэвтрүүлгээ төгсөй гэж бодож байна. Монголчууд бол худалдаач ард хүмүүс бишээ. Бас газар тариалан эрхэлдэг ч ард хүмүүс биш. Мал аж ахуй эрхэлдэг нүүдэлч. Гэхдээ дэлхийд гүйцэтгэжээс үүргийг одоо хоёулаг өмнөх яриач дээр өнөөдрийн яриач дээр нэг тийм инхийг сахиулагчийн үүргийг их дагуу гүйцэтгээд байсан. Одоо ч гэсэн байгаа. Тэгэхээр тэр тал дээр бид нар яг миний энэ бодож байгаа бодолтой та хэр нэс чинь. Бас цаашдаас дэлхийд дахин тэр инхийг сахиулах үүргээ үсэх боломжууд байгаа тал дээр та юу гэж бодож байна? За яг хөө мэдээж их Монгол улс байгуулагдсны дараа бол нэг хэсэгтээ монголчуудын сүр хүч бол тэр хоорондын дайнуудыг бүгд энгийн зогсоож барьж тэгээд энэ их том орон зай дээр бол чи худалдаа чөлөөтэй явдаг ийм болцоонуудыг би болгосон л доо. Харамсалтай нь тэгээд тун хөдөлгөн монголчууд маань хоорондоо энэ дайны эхэлсэн. Хамгийн ихний дайн бол Илхант улс Алтай ордын хооронд болсон Азербайджааны төлөө дайн. Бас яг тэр нөгөө торгоны зам чинь ингэж явж хагаад Кавказар дайрахтай Азербайджаанд Ширваны өндөгөр дайраад байгаа хөөхгүй. Тэр контролыг гартаа авахд бол дайн чиглэж шээ. Ингээд тэгээд одоо нөгөө нэг өстө инхийг сахиулах үүрэг
байхгүй болоод хоорондоо одоо бүжгэнэл үжгэнэлдэд ингээд дууссан л та. Ер нь бол Монголын эцэнт гүрний тэр үеийн одоо ингээд явуулж исэн бодлого бодлогыг ингээд харах юм бол аргагүй асар том нутаг дээр эцэнт гүрнийг яаж авч явах вэ гэдэг бодлогыг бол мундаг хийсэн байна. Зөвхөн үнэхээр удаан тогтох юу эдийн засгийн боломжгүй. За тэгээд магадгүй улс төрийн боломжгүй боломжгүй ч байсан баг. Яг гэвэл ингээд зүчийн хөвгүүд алтан ордог байгуулад тийшээ гараа явчлаа тийм ээ. Тэгээд одоо тэгээд цаан сараар зөвлөхө байсан л байж таараа. Тэгээд сүүлдээ нөгөө ач хүчийн тань бүр холдоод байна тийм тань хайл байсан байж таараа гэх мэтэр ингээд холдчих л таарна. А хоёрдугаард эдийн засгийн бааз суурин тарахгүйсэн тухай би түр үерсэн шүү дээ. Ягаад ч орондоо дарж өгөхгүйсэн. Ийм учраас энэ улс бол одоо тоорсон тогтнох боломжгүй болсон гэж хэлж болно л доо. Инхийг сахиулах тухайд харин инхийг сахиулах эхэндээ бол тэр үүргээ гүйцэтгэж байсан. Дараа нь бол тэр үүрэг чинь тийм байхгүй болоод устдаа талгууллаа шүү дээ. Орчин үед яг үгүй манайх ч одоо инхийг сахиулах үүрэг гүйцэтгэж л энэ зөндөл олон улсууд энэ үүргээ гүйцэтгэж байгаа. Зүгээр ер нь бол бид нэг юм ойлгох хэрэгтэй байна. Монголчууд бид нар айгүй олон зуун жилийн турш холбогч үндэстэн явж ирсэн баг. Холбогч үндэстэн. Аха. Ер нь бол ингээд чи харах юм бол Хятад гэдэг нэг амар том үйлдвэрийн бааз байна тий. Тэгэд энд Дундад Ази гэдэг нэг асар том хэрэглэгч байна. Иран гэдэг асар том хэрэглэгч байна. За бас адилхан үйлдвэрийн баазуу тий. Тэнд Европ. Тэгээ энэ чинь хэн олбож байгаа? Дунд нь монголчууд олбож байгаа. Холбогч юм уу, зуучлагч юм уу? Яг юу гэж зуучлагч гэхээр бид нар худалдаачт нь биш л болчоод байна тий. Холбогч үндэстэн аюулгүй байдлыг хангадаг тэрнийхээ төлөө одоо татвар юм хүм авдаг, сайхан амьдралаа бий болгож идэг ийм л үндэстэн байсан. Тийм учраас би зүгээр хаяа монголчууд энэ гадны юмд их сэргэх штэ. Би тэрний нөлөө байх гэж боддог байхгүй. Төвдүүд бол ингээ уулан дээр олон мянган жилийн турш амьдраад ирсэн. Ер нь гадны юм авах дурггүй. Одоо ч гэсэн нэг тийм хаалттай үндэстэн яваад штэ. Тэгэд монголчууд бол ийм холбогч үндэстэн байсан учраас шин сэргэг юм их авдаг. Магдгүй тэгээд 11 онд төвдүүд ингээд өөрснийгөө хааж үлдээд бид нар бол тэгээд улаан цагаантай нийлж ингээд утгалдаж явж хагаад одоо өнөөгийн тусгаар Монгол улс бий болцсон байх. Тэр нь бас бидний нэг олон зууны турш гүйцэтгэж ирсэн түүхэн үүргийн юм тийм хаялга байж магдгүй гэж боддог юм. За баярлалаа. Өнөөдөр чинь Колумбийн Америк руу гарсан 3 хүлэг онгоцтой айлаас аваад хувлаан 40,000 фолот Японд очиж ялагдсан тухай хүртэл их л том өргөн далааштай дэлхийг тойрсон сэдвээр ярьчлаа. Яг зүгээр товчгийн хэлэхэд монголчуудын дэлхийн түүхэнд гүйцэтгэх сүрэг бас цааштайсан байж болох ямар боломж болцоо байх уу гэдэг тал дээр битүүри яриа өрнөлөө гэж бодож байна. Аа нэг зүйлийг мартчихсан ба шүү дээ. Үзэг сонсогчдоо манай подкастын YouTube дээрх YouTube-ийг дэмжээрэй, subscribe дараарай гэдэг нэрээ уриалаа. Тэгээд өнөөдрийнхөө ярилцлагыг үгээр дуусгая. Баярлалаа. Гацхуу хүлбэр нэмж болох уу? Дандаа тэгдгийн. За, нэмээ. Яг нь ер нь энийг өнөөдөр ингэж яриад энэ хоёр чигэр нь дэмий тэмлэе гэж бодож байгаа гэж магадгүй. Гэхдээ энэ Монголын түүх, дэлхийн түүхэнд гүйцэтгэсэн үүрэг оролыг Европынхан ингээд гээгээд хаяад мартаад тэгээд одоо ингээд Колумб гэдэг хүн унтчихгаад гинтхэн мэрэгэн санаа толгоонд нь төрөөд далайн айлалд мордоод тэгээд ингээд Васко да Гама гэдэг хүн ингээд орой явцсан юм шиг энэ бол дахиад нөгөө Монголын түүхтэй холбоотой Европынхан өрснө хүссэн үсэггүй энэ ажлыг хийх шаардлагатай болсон гэдэг утгаар нь хэлж байгаа. Тийм учраас манай подкастыг цааш нь үргэлжлүүлж сонсоорой. Өөр одоо бидний түүхийг мартуулсан өөсгсөн, өвүүлсэн, ач холбогдлыг бууруулсан бүх зүйлийг бид нар аль болохоор нэвтрүүлгээр тавханд хүргэх хичээх болно. За баярлалаа.